Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Өнөөдрийн мэдлэр Монгол улсын нийт хүн ам 3,244 мянга байна. Үүний 49% эмэгтэйчүүд эзлэж байгаа бол 51% эмэгтэйчүүд. Харин нийт хүн амын боловсролын байдлыг авч үзвэл эмэгтэйчүүдийн 25.6% бүрэн дунд 19.5% дээд боловсролтой. Харин эрэгтэйчүүдийн хувьд дээд боловсрол эзэмшсэн байдал эмэгтэйчүүдээс 78 мянгаар бага байна. Нийт эрэгтэйчүүдийн 25.4% нь бүрэн дунд 16.2% суурь боловсролтой. Өөрөөр хэлбэл эрэгтэйчүүдтэй харьцуулбал эмэгтэйчүүдийн боловсролын түвшин харьцангуй өндөр. Гэтэл ажил эрхлэлтийн байдлыг авч үзвэл эрэгтэйчүүд өндөр байгаа нь анхаарал татаж байна. Үүнд хэд хэдэн хүчин зүйл нөлөөлж байгааг судалгаанаас харж болно. Тухайлбал эмэгтэйчүүдийн хувьд хүүхд гарах, гэр орны ажил зэрэгс шалтгаалж хөдөлмөрийн зах зээл дээр ажиллаж байгаа байдал эрэгтэйчүүдтэй харьцуулбал харьцангуй бага байна. Тэгвэл нөгөө талд сүүлийн жилүүдэд ажиглагдах болсон зүйл гэвэл эмэгтэйчүүдийн үлдэж байгаа гэмтэргийн тоо өсөх болжээ. Үүнийг 2017 оныг 2018 онтой харьцуулсан судалгаанаас харж болно. Монгол улсад гэмтэргийн улмаас хохирсон нийт хохирогчид 2018 онд 33,566 хохирогч байгаагаас 14,673 эмэгтэй хүн байна. Энэ нь нийт гэмтрэгт хохирсон хүний 43.7% эзэлж байгаа. Ийм тоо мэдээ байгаа. Ер нь бол эмэгтэй хүн хохирсон гэмтэргийн төрөл гэвэл гэр бүлийн хүчирхийллийн гэмтэргийн 90% нь эмэгтэй хүн байдаг. За мөн ер нь эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмтэргийн хохирогч бас эмэгтэй хүн байх нь бас нилээдгүй. Гэх мэтчлэн бол нэлээд олон төрлийн гэмтэрэгт эмэгтэйчүүд бас дийлэн хохирогч болох юм төлөв бол байдаг. 2018 оны байдлаар улсын хэмжээнд эмэгтэй хүнээс үлдэгдсэн гэмтэрэг 2939 байгаа нь өмнөх онтой харьцуулахад 4.9% өссөн үзүүлэлттэй байгаа. Ер нь сүүлийн жилүүдэд эмэгтэй хүнээс үлдэгдсэн гэмтэргийн тоо ер нь өсөх хандлагатай байна. Мөн гэмтрэг үлдэж шүүхээр ял шийтгүүлсэн хүмүүсийн тоо бас нэлээд өсөлттэй байна. Монгол улсын хэмжээнд нийтдээ 12,366 хүн гэмтрэгт ял шийтгүүлсэний 1,375 эмэгтэй хүн байгаа. Энэ нь бол нийт ял шийтгүүлсэн хүний 11.1% эзэлж байна. Энэ нь өмнөх онтой харьцуулах юм бол 442 хүнээр буюу 47%-аар өссөн үзүүлэлттэй байна. Ер нь эмэгтэйчүүдээс үлдэж байгаа гэмтэрэг бол бас гэмтэргийн төрөл бол цөөхөн байдаг л да. Ихэнхдээ өмчлөх эрхийн эсрэг гэмтэрэг буюу заллах, улгаалах гэмтэрэг үлдсэн байдаг. Мөн бас энэ хүн алах гэмтэрэгт үлдсэн эмэгтэйчүүд бас байдаг юм. За тэгээд мэдээж бас бусад төрлийн гэмтэргүүдэд бас эмэгтэйчүүд үлдэж байгаа байдал байна. Гэхдээ яг судалгаанаас ингээд харахаар сүүлийн жилүүдэд эмэгтэйчүүд арх согтууруулах хундаа хэрэглэх байдал нэлээд өссөн хандлагатай байгаа. Нэг ялангуяа согтууруулах хундаа хэрэглэж эрүүлжүүлэгдсэн болон мөн зөрчлийн арга хэмжээ авагдсан эмэгтэйчүүдийн тоо өсөж байгаа. Тэгэхээр ер нь бас энэ арх согтууруулах хундааны хэрэглээтэй хэрэглээ өссөнтэй холбоотойгоор эмэгтэйчүүдээс үлдэж байгаа гэмтэрэг бас өсөж байгаа гэж бас нэг талдаа харагддаг. Бас нөгөө талдаа эмэгтэйчүүдээс үлдэж байгаа гэмтэрэг бол зарим тохиолдолд бас гэр бүлийн хүчирхийл олон жил өртсөн дарамтанд олон жил байсан эмэгтэйчүүдээс бас энэ болоод бас энэ гэмтэрэг үлдэх явдал бас ажиглагдаж байгаа. Нийслэлийн хэмжээнд эмэгтэйчүүдийн албадан эрүүлжүүлэх байр нэг байдаг. Тус байраар үйлчлүүлж байгаа эмэгтэйчүүдийн тоо 2012 онтой харьцуулахад 2.5 дахин өсжээ. Харин үйлчлүүлж байгаа эмэгтэйчүүдийн насны хувьд 30-аас 45 насныхын дийлэх хувийг эзлэж байгаа бол өсвөр насны хувьд ч бас сүүлийн жилүүдэд тус байраар үйлчлүүлэх болжээ. Мөн тэдний багагүй хувийг арх согтууруулах хундаа хэтрүүлэн хэрэглэхээс гадна уус уйдаа агсан цогтуу тавьж бусдыг эрхчлөө эд хөрөнгөд хаалцсан тохиолдол бүртгэгдэх болжээ. За хоногийн нөхцөл байдал бол өдөрт бол дунджаар 20 орчим эмэгтэй хүрэгдэж ирдэг. Үүний тэгээ яг ингээд эрүүжлэх байранд хүлээн авах журмын дагуу эрүүл мэндийн үзлэг хийгээд хоногт дунджаар 15 эмэгтэй эрүүжлэгдэж байна. Бусад эмэгтэйчүүдийг бид нар бусад дүүргийн эрүүл мэндийн байгууллагад хүлээлгэж өгдөг. Мөн ар гэр асан хамгаалалт нь хүлээлгэж өгчдөг. За ер нь бол эрүүжлэгдэж байгаа эмэгтэйчүүдийн гаргасан зөрчлийн байдлаас нь харж байгаа юм бол ахуй өрөөнд архитан согтуулсан, бусдын амгалан тайван байл алдагдуулсан гэсэн зөрчлөө гаргасан байдаг. Гэхдээ бас цөөхөн энэ зөрчлийн бас цөөхөн
цөөхөн үзүүлэлтийг эзэлж байгаа зөрчил болохоор согтуурлуундаа хэрэгэлсэн үедээ бие авч явах чадваргүй эмэгтэйчүүд бас хүргэж ирдэг. Эдгээр эмэгтэйчүүд маань одоо өвлийн цагт гудамж талбайд одоо бие авах чадваргүй маш их хэмжээний арх согтуурлуундаа хэрэгэлсэн. Гэр орноо зааж өгөх боломжгүй явах бие авч явах чадваргүй гэсэн үндслээр манад хүргэж ирдэг. За эмэгтэй хүмүүс согтуурлуундаа хэтрүүл хэрэгэлсэн үедээ бол ер нь их эмоц нь эрэгтэй хүнийг бодвол их өндөр байдаг. Тийм согтуурлуундаа хэрэгэлсэн үедээ уйлах, ойрлох, бусдын биед хаалдах, хоорондоо бас бие биенийхээ эрхчлөөнд хаалдах ер нь бас жижиг тангарагч өрсөлт дийлэнх их гаргадаг. За ер нь бол согтуу нэг эмэгтэй 5 эрэгтэйтэй тэнцэн л гэж ярьдаг. Гэтэл манай дан эмэгтэй албаагч нар ажилладаг. Хуулийн хүрээнд л үйл ажиллагааг явуулна. Ер нь бас мэргэжлийн эмч нарын бас яриагаар харахад эмэгтэй хүний согтуурлуунданы хэрэглээ өндөр байх, бүр давтамжтай байх, архаг болох ер нь дийлэнгэл одоо энэ ирж байгаа эмэгтэйчүүдийн байдлаас хахад ажиглагддаг. Архаг архичин гэдэг одоо нэр томьёонд орсон эмэгтэйчүүд нь удаа дараа эрүүжүүлэх баяраар өөрчлөлөх явдал байн гаргаж идэг. 2017 2018 оны жишээд үзэх юм бол энэ 26% өссөн. 1000 орчим нэгжээр өссөн байдал ажиглагдж байгаа. Үүн дотроо эрүүжүүлэх байр нь бол удаа дараа эрүүжүүлсэн иргэдийн тоо бас нэлийн дийлэнх хувийг эзэлж байна. Энэ үүнд бол жилд одоо 8 удаа ирсэн чи хүргэж ирсэн тохиолдол бас байна. Урд нь бид нар ажлын 5 өдөр архитан согтуулах явдал их байна гэж хараад исэн. Одоо ерөөсөө сүүлийн 2 жилийн байдлаар харахад харин ажлын өдөр илүү их ирж өөрчлөж байна. Манайхаар. Баяр ёслол юм. За баяр ёслол ч гэсэн бид нар бас ингэ аль болохоор иргэдийг бас зүү зохистой баярыг тэмдэглээсэ гэж бодог байхгүй. Эрүүжил байна хүлээж авахгүй ар гэр асан хамгаалж нөхийг боддог. Гэтэл одоо иргэдийн минь өөрсдийнх нь архины хэрэглээ хэтрүүлэн хэрэгсэн байдлаас болоод зөрчилд холбогдоод баяр ёслолын үеэр ч гэсэн манай эрүүжил баяр ер нь бол ажлын өдрүүдээс ялгаагүй л одоо ажиллаж байна да. Архидалт гэж өвчний үүсэлд нэг нийгмийн нөгөө талд сэтгэл зүйн 3 дахь тохиолдолд биологийн хүчин зүйлс зохилын нөлөө үзүүлж байхад 4 дахь тохиолдолд дээрх 3 хүчин зүйлс өөр хооронд адил хэмжээгээр эмгэг төрүүлэгч үйлчлэгээтэй болохыг эрдэмтэд тогтоожээ. Энэ эцсийн дүндээ өөрийгөө хянах чадваргүй болгодог нөлөөтэй орчин үеийн ойлголтоор архидалт өвчний эмгэгийн нэг үндэс нь этилийн спирт буюу этанолын хортой нөлөө юм. Этанол нь архинд дуртай болох шалтгаан зэрэг архидалт өвчний үндсэн шинж тэмдгүүдийг үүсгэн тэгвэл архины ийм шинж тэмдэгтэй болсон хүнийг нийгмээс яаралтай тусгаарлаж эмчлэх шаардлагатай болдог. Ийм төрлийн үйлчлэг үзүүлдэг газар бол нийслэлийн эрүүл мэндийн харьяа, наркологийн эмнэлэг. Судалгаанаас харахад тус эмнэлгээр үйлчлэж байгаа эмэгтэйчүүдийн тоо сүүлийн жилүүдэд мөн л өс хадгалтай болжээ. Эмэгтэйчүүдийн одоо хандалт бол ихсэж байгаа сүүлийн 5 жилд 2014 оноос 2018 оны хугацаанд ингээ хараад үзэхэд 2004 онд бол 2014 онд бол 204 эмэгтэй хүн эмчлэгдээд гарсан бол 2018 онд 502 болж өссөн тийм. Энэ бол 2014 оноос одоо харьцуулах юм бол бараг 2 дахин 2.1 одоо хэд дахин ингээ өсчихөд байгаа юм. Тэгээ эмнэлгийн хувьд бол 50 ортой 50 орны 10 нь бол 10% нь эмэгтэй ор байдаг. Тэгтэл одоо энэ 50 орны эргэлтэн дээр хараад үзэхлээр нийт одоо харж байгаа 7-оос 8 бүр 9 ч байдаг юм уу тийм ээ эмэгтэй хүн хэвтэж эмчлүүлээд байгаа. Тэгээ энэ байдлаас харахад яг эмэгтэйчүүд архины асуудал бас өртөөдөө шүү. Нөгөө талаар хандлт бас их болж байгаа нь энэ асуудал дээр анхаарал хандуулахгүй бол бас болохгүй байгаа. Тэгээ манай эмнэлэгт ажилдаг одоо эмч маань бас сая 2-3 жилийн өмнө архин дондох эмэгтэйчүүдийн дундах одоо тийм ээ архин дондоход нөлөөлсөн хүчин зүйлс тийм ээ шалтгаан сэтлүүд тэгээ одоо эмнэлзүүдээр нь судалгаа хийсэн бол байдаг. Тэгээд энэ дээр ингээ ажиллаж байхад ер нь эмэгтэйчүүдийн архины хэрэглээ эмэгтэйчүүдийн өөрсдийнх нь одоо хүүсийн онцлог сэтгэл зүйн байдлыг нартай уялдуулаад их богино хугацаанд архины хамааралтай болох байдал бас гарч ийлээ. Нөгөө талаар нөгөө зан үйл төрөх үйлд нь аливаа зүйлийг хүлээж авах танин мэдэх гээд оюуны ажиллах чадвар өдөрт нэг нөлөөлж байгаа сэтгэл санааных нь өнгө аяст их сөргөөр нөлөөлөх ийм байдлууд гарч байгаа. Тэгээд ер нь хайрлах энерги сэтгэл тий энэ бүхэн маань буурд сулрах ийм байдалтай гарч байгаа юм өөрчлөлтүүд бол их гараад байдаг. Тэгээд эмэгтэй хүний өөрийн гэсэн бас нэг онцлог байдаг. Тэр бас их нөлөөлдөг. Тийм ч учраас бол ер нь бол харж байхад эрэгтэйчүүд нэг за нэг 2 жил 3 жил архийг тасралтгүй хэрэглээд архины хамааралтай боллоо гэж үзэхэд эмэгтэйчүүд түүнээс бараг 2 дахин бага хугацаанд маш богино хугацаанд хэрэглээд архины хамааралтай байдалд орчоод байх юм үзэгдэл харагдаж байна.
2019 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж байгаа хууль бол согтуурах, мансууруулах донтой хүнийг захиргааны журмаар албан эмчлэх тухай хуулийн шинжилсэн найруулга. Согтуурсан, мансуурсны улмаас өөртөө болон бусдад аюул учруулах эрсдэлтэй байдалд орсон согтуурах, мансууруулах донтой болох нь эрүүл мэндийн байгууллагын дүгнэлтээр тогтоогдсон боловч сайн дураараа эмчлүүлэхээс татгаалцсан тохиолдолд шүүхийн шийдвэрээр албан эмчлийн хамруулах асуудлыг энэ хуулиар зохицуулж байгаа юм а. Жилд нэг 400-аас 600 хүний хооронд ирж эмчлүүлдэг. Үүнээс нэг 8% бол эмэгтэйчүүд буюу нэг 60 хүн орчим болж байна. Тэгээд сүүлийн 3 жилийн хугацаанд бол өсөж байгаа. Нөгөө архиуддаг асуудал тэрэнд одоо өөрийгөө бас мэдүүлдэг. Тэгээд тэрэндээ одоо архиугаад байвал бас архинд бол хөвчөнд тусдаг шүү гэдгийг тэдгэлэн сайн мэддэг. Зарим нэг хүмүүсийн хувьд бол одоо нөхөр нуудаг. Тэр нөхрөө одоо дагаж одоо уухыг болиулах гэж байгаа гэж хөөцөлдөж байна. Нэг үтгэд л өөрөө бас хамт уудаг болчихсон. Тэгээ өөрийн мэдлэгөө адилхан ууж хэргэлдэг болоод одоо тэрнээсээ гарч чадахгүй болчихсон хүмүүс байж байна. Дийлэнх нь бол одоо өөрт толгойлсон ээжүүд байж байна. За хүүхдтэй тэгээд тавцсан амьдралгүй. Тэгээд ажил төрөл бас тогтсон ажил төрөл хийдэггүй ч гэх юм уу тийм. Ийм хүмүүс бол дийлэнх. Эхний нэг юу гэдэг та сар орчмын хугацааг бол тэр хүмүүст ер нь ижлэгээ хийгээд тэр өөрийгөө хүлээн зөвшөөрөөд байрхны асуудалтай байна болиё гэдгийг бодох бодол бол ер нь муухан байдаг. Эхний сар хугацаа. Тэгээд түүний дараагаас ер нь одоо би бас нэг ийм өөрчлөлтөнд орсон хүн байгаа юм биш үгдийг хүлээн зөвшөөрөх хандлага гарна. За тэр сард бол зөвхөн үгүйсгэл нь одоо дийлээд тийм ээ өөртөөгөө тэмцэлж чинь л гэж бодож байгаа. Найз нөхөдтэй нийлээд тийм ээ стресс бухимдалд өртөөд энэ болгоно одоо юу гэдгийг архитай холбож үтсээр байгаад нэг жоохон бухимддаг ганцаарддаг одоо амьдралд нь хүндрэлтэй зүйл тохиолдсон ч гэдэг юм. Энэ зүйлүүд болгон дээр л архиугаад нэг өөрийгөө жоохон тайвшруулдаг. Тэгэхдээ юу гэдгийг маш их хэмжээгээр нуухгүйгээр тийм ээ багаар хэрглэж ин да гэж бодож итэл нөгөөх нь нэг л мэтгэд өөрийг нь архины асуудалтайхан болгочдөг. Тэгээд өөрсдөө одоо эмэгтэйчүүд маань бас нөгөө альва зүйлд татагдаад эргэж гарахад бас нэлээ хугацаа зарцуулагддаг онцлог. Тийм. Нэлээдгүй ажиллагаа зарцуулагддаг. Тэгэхээр тэрнээсээ гарч чадлагүй байжгаад л ийм асуудал төртөчөөд байна удаа л гэж харж байна. Тусгай дунд, бүрэн дунд боловсролтой л хүмүүс байна. Тэгээд тодорхой ажил юу гэдгийг тогтсон яг нэг ажил эрхлээд байх нь бол ховор тийм ээ. Цаг одоо юу гэдгийг нэг барилгын ажил хийгээд 100-ийн цагт ажилтаа байдаг ч юм уу. За нэг тоогооч хийгээд нэг тодорхой газар хугацаагаар ажилдаг тийм ээ. Тэгээд бус үед нь ажилгүй сууд нэг гэртээ байдаг. За мөн юуны хувьд бол нөгөө боловсрол насны хувьд бол тийм ээ 30 наснаас нэг 45 хүртэл насны эмэгтэйчүүд бол дийлэнх байдаг. За сүүлийн үед өсөж байгаа эмэгтэйчүүд дотор мөн бас нэг 20 настай эмэгтэйчүүд бол ирж ил байна л да. Тэгээ 20 настай нэг 6-7 эмэгтэй бол ирсэн байна. Хүний амьдралын хамгийн том уран бүтээл бол бидний гэр бүл юм. Дээр дурдсанчлан 2018 онд эмэгтэйчүүдийн үйлдсэн гэмтэрэг улсын хэмжээнд 2939 байгаа нь. Өнгөрсөн 2017 оноос 137 хэрэгээр буюу 4.9% өсөлт юм. Харин 2018 онд ял шийтгүүлсэн 12366 хүн байгаа бол үүний 1375 буюу 11.1%-ийг эмэгтэйчүүд эзлэж байна. Харин үүнийг өнгөрсөн 2017 онтой харьцуулбал ял шийтгүүлсэн эмэгтэйчүүдийн тоо 442-оор буюу
47.4%-аар өссөн байна. Харин хорих ялаар шийтгүүлсэн эмэгтэйчүүдийн 38% нь хүний амьд явах эрхийн эсрэг, 52% нь өмчлөх эрхийн эсрэг, 10% бусдын аюулгүй байдлын эсрэг гэмтэргүүд эзлэж байна. За өнөөдрийн байдлаар 470 нийлэлт алт авах ангид бол 170 гаруй хоригдлууд ялагдж байгаа. Ерөнхийдөө бол бүх хоригдлууд маань ажил хөдөлмөрт хамрагдсан байгаа. Тэгэхээр яг нэг хоригдол өдөрт бол одоо хөдөлмөрийн хууль заасан дагуу 8 цаг ажиллах хэрэгтэй байдаг. Энэ 8 цагийнхаа нормоор ажиллаа хийн, өөрт хуваарлагдсан ажиллаа хийн. За хажуугаар нь нийгмийн ажилтан сэтгэл зүйч нарынхаа сэтгэл болон зан харилцааны хөдөлмөрийн одоо өөрт нь одоо тухайн хоригдолд ямар сургалт шаардлагатай байдгийг эргэтэн тогтоогоод тэгээд тэрнийхээ дагуу одоо хөтөлбөрийн дагуу сургалтууд ороо явуулдаг байгаа. Мөн энэ сургалтууд дунд мандлахаар зөвхөн одоо хорих ангийн зүгээс сургалтууд явуулахаас гадна төрийн бус байгууллагууд, бусадаас хамтран ажилладаг байгууллагуудын олон төрлийн сургалтууд явагддаг байгаа. Хорих ангид ял эдэлж байгаа хүмүүс юм болохоор яг гэмтэргийн зөвлөлтийг харахад бол ерөнхийдөө за 38% бол одоо хүний амьд явах эрхийн эсрэг гэмтэрэг. За 52% өмчлөх эрхийн эсрэг гэмтэрэг. За мөн 10% болохоор олон нийтийн аюулгүй байдал, ашиг сонирхлын эсрэг гэмтэргийг одоо үйлдсэн гэж одоо зөвлөлчлөөр ингэж хувь эзэлж байна. Одоо нөгөө дундаж нас гэдэг тий одоо 26-аас 45 насны хүмүүс дийлэх буюу 60% эдэлж байгаа. Тэгээ үлдсэн одоо 18-аас 25 насныхан болохоор 10%-ийг, за үлдсэн хувийг нь 46-аас дээш насны хүмүүс эдэлж байна. Тэгэхээр ерөнхийдөө дийлэх хувийг бол одоо дундаж насны хүмүүс буюу 26-аас 45 насны хүмүүс эзэлж байна. Өнөөдөр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагуудын баггүй хувийг эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах байгууллагууд эзэлдэг. Гэвч тэдний хувьд гэмтэргийн хохирогч болсон, гэр бүлийн хүчирхийллийн золиос болсон эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалахын төлөө голчлон үйл ажиллагаа явуулдаг бол архитан цогтурж байгаа, бусдын амгалан тайван байдлыг алдагдуулж байгаа, эсвэл гэмтэрэг үлдэж байгаа эмэгтэйчүүдийн төлөө үйл ажиллагаа явуулдаг нь тун зөөхөн. Эмэгтэйчүүд одоо өнөөдөр өмч заллан, харт тамхи тээвэрлэх, одоо дээрэс нь архитан цогтурах гэдэг энэ янз бүрийн одоо яг нэг ийм гэмтэргээд бол эмэгтэйчүүд илүү их одоо бас үлдэж байгаа тоо бол байгаад байна л да. Энэ дээр бол эмэгтэйчүүдийн эрхийн одоо хамгаалдаг байгууллагын хувьд бол манай зүгээс одоо Монголын эмэгтэйчүүдийн сангаас юу гэж үздэг вэ гэхээр энэ эмэгтэйчүүдэд бид нэр бол бас тулж ажиллах хэрэгтэй юм байна. Энэ дээр бол ямар байдлаар нь тулж ажиллах юм гэхээр энэ хүмүүст бол одоо яг мэдээлэл өгөх ёстой юм байна. Ямар шалтгаан, суур шалтгааныг бид нар бол авч үзэх ёстой гэсэн ийм зүйлийг бол бид нар бол бодож байгаа. Гэтэл одоо яг энэ одоо суур шалтгаан юу вэ? Яагаад эмэгтэйчүүдийн тоо өсөөд байна? Яагаад одоо яг тэ тоол бол үлдэж байгаа одоо шоронд хоригдж байгаа гэдэг юм уу? Энэ хэрэгээр одоо сэжигтнэр ингээд ялдагдж байгаа эмэгтэйчүүд хүмүүсийн тоо өсөд байна гэдэг дээр бол бас ингээд үнэлт хийж бол хараахан чадахгүй байна. Гэхдээ энэ дээр бол бас хамгийн нэг эмзэглэгчтэй асуудал бол энэ эмэгтэйчүүдийн ард талд бол бас хүүхэд явж идэг. Дээрэс нь бол нөхөр гээд явж байна. Тэр гэр бүлийн одоо эмэгтэй хүний зүгээс одоо ямар нэг гэмт хэрэгт ингээд холбогдоод ингээд сэжигтэн болоод одоо яг одоо ял таньсанч вэ те одоо хоригдох боллоо гэхэд бол тэр хүүхдүүдэд ар гэрт байгаа хүүхдүүд бол үнэхээр юм бол одоо ингээд хохироод хараа хяналтгүй болох ийм байдлууд бол ингээд цаад үр дагавар нь бол үнэхээр их айхтар байгаа учраас энэ дээр бол бид нар бол анхаарч ажиллах хэрэгтэй гэж үзэж байна. Тэгэхээр энэ дээр бол яг ингээд нэг ажиллахтаа бол нэгдүгээр бол мэдээж энэ дээр бол хүчний байгууллага, цагдаа, шүүх, прокурор гэдэг юм байгууллагууд бол ажиллаж байгаа. Гэтэл өнөөдрийн яг одоо бидний ажиллаж байгаа энэ байдлыг харахад бол яг эмэгтэйчүүдийг ийм хууль эрх зүйн мэдлэгийг нэмэгдүүлэх гэдэг юм уу? Энэ дээр одоо гэмт хэргийн золиос гэдэг юм уу? Өөрсдөө гэмт хэрэг үйлдэхэд эмэгтэйчүүдийг урьдчилан сэргийлэх мэдлэг олгох асуудал бол бас жоохон дутагдaltaй байна уу гэж одоо бас хардгийг. За энэ одоо тийм эмэгтэйчүүдийн эрхийн одоо дийлэх ажиллаж байгаа байгууллагууд бол илүү хохирогч талаа хамгаалах тийм яг одоо тухайн гэр бүлийн хүчирхийллийн хохирогч болсон байдаг юм уу, бэлгийн хүчинг хохирогч болсон байдаг юм уу? Энэ хүмүүсээ бол урчин сэргийлэх тал дээр илүү анхаарч ажиллаж байна. Яг өнөөгийн нөхцөл дээр. Ердөө ганцхан жилийн дотор гэмтэргийн улмаас ял шийтгүүлсэн эмэгтэйчүүдийн тоо 47.4% өснө гэдэг анхаарахгүй байхын аргагүй тоо баримтаа. Үүнд олон шалтгаан нөлөөлж байгаач эмэгтэйчүүдийн дунд архидалт зүйл үүссэн. Үүний дагаад олон сөргөр дагаврууд араараас урган гарч байгааг үзэгч та дээд дурдсан баримтуудаас харлаа. Монгол улсын хэмжээнд энэ ажил эрхлэлтийн байдал дээр ч гэсэн ингээд харахаар эмэгтэйчүүд харьцангуй бас ажил эрхлэлийн байдал өндөр. Ер нь гэр бүл доторх үүрэг хариуцлага маш өндөр болсон. Үүнтэй холбоотойгоор одоо ач
ачаа нь одоо эмэгтэйчүүдийн нуруунд дээр байгаа ачаа бол ер нь хүнд байгаа гэж одоо хэлж болно л доо. Ажил эрхэлж байна, адилхан ажил эрхэлж байна. Эргээд одоо гэр орондоо бол мэдээж одоо их хүнийхээ үүргийг, эхнэр хүнийхээ үүргийг биелүүлдэг. Гэр орны бүхий л одоо дотоод тий асуудлыг одоо бүгдийн л эмэгтэй хүн бас нуруунд дээр үүрч явж байгаа. Яг үүнтэй холбоотойгоор эргээд энэ гэмт хэрэгт холбогдож байгаа, арх согтууруулахандаа хэрэгжилж эргүүлжүүлж байгаа бусад одоо хууль засан хариуцлага хүлээж байгаа эмэгтэйчүүдийн ард өөрөнд нь хэлснээр яг л одоо хүүхдийн тий их ашиг яг зэрэгцээд хөндөгддөг. Гэмт хэргийн хохирогч болсон тохиолдол ч юм уу ялгаагүй. Энэ дэр гэр бүлийн хүчирхийллийн талаар бас хэлж дурдж болно. Гэр бүлийн хүчирхийллийн хохирогч болсон эмэгтэйчүүдийн ард мөн ялгаагүй хүүхдүүд байдаг. Одоо төр хамгаалтанд одоо орохоор ингээд ирж байгаа одоо эмэгтэйчүүд ч гэсэн дандаа хүүхдэд дагуулад ирдэг. Тэрний ард нөгөө хүүхдийн маань нөгөө сурах тий эрх хөндөгдөж байна. За ингээд бас энэний цаана одоо бүхэл бүтэн одоо хэсэг хүмүүсийн одоо эрх ашиг хөндөгдөж байгаа. Тэгэхээр бол энэ үнтэй холбоотойгоор нэлээд нухацтай тий арга хэмжээ авах шаардлагатай гэж бид харж байгаа. Харин одоо үүнтэй холбоотой судалгааг бас бид суурь судалгаануудыг бас хийж судалгааны үр дүнд үндэслэж бас дараагийн арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх шаардлагатай байна гэж харж байгаа. Одоо эмэгтэйчүүдийн хувьд бол нийт одоо гэмт хэрэг үйлдсэн шүүхээс ял шийтгүүлсэн эмэгтэйчүүдийн ихэнх насанд хүрсэн эмэгтэйчүүд байдаг. Тэгэхээр мэдээж тухайн хувь хүний одоо төлөвшил хандлага одоо хандлагатай энэ бол одоо заашгүй холбоотой. Гэхдээ түрүүний хэлсэнчлэн эмэгтэйчүүдийн дунд эрх зүйн боловсрол мэдлэгийг дэвшлүүлэх ажлыг одоо эрчимтэй одоо хийх шаардлагатай. Тэгэхээр энэ эмэгтэйчүүдийн одоо эрхийг хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг маш олон төрлийн бас байгууллагууд бол Монголд бий. Тэгэхээр эдгээр байгууллагууд төрийн байгууллагуудтайгаа хамтраад эмэгтэйчүүдийн энэ хууль эрх зүйн боловсрол мэдлэгийг дэвшлүүлэх ажлыг одоо оновчтой зөв зөвхөн байгуулах шаардлагатай байна. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор одоо хууль эрх зүйн мэдлэг дэвшлэнэ гэдэг маань одоо эмэгтэйчүүдээс үлдэх гэмтэргийн тоодоо буурах тус маш том одоо түлхэгдсэн нөлөө болно. Түүнээс гадна энэ өсвөр насны охид руу чиглэсэн ажлыг маш үр дүнтэй хийх шаардлагатай. Нэг ялангуяа одоо альфа донтолтоос урчин сэргийлэх тий түүний хор хөнөөлийг одоо өсвөр насны охидод сурталчлах. Үүнтэй холбоотойгоор ахлах сургууль бол ихтэй сургуульд байгаа одоо охидод бас одоо энэ эрх зүйн болон бусад холбогдлолтой одоо мэдлэгийг шадараатай зөв болгож байгаа юм шаардлагатай байна. Энд бас анхаарахгүй өнгөрөөж болохгүй бас нэг зүйл байгаа нь архитан цогтурж байгаа, албан имзүүлж байгаа, хорих ял эдлэж байгаа эмэгтэйчүүдийн дийлийнх нь 30-аас 45 насныхан байна. Гэтэл үүнээс гадна сүүлийн жилүүдэд эрүүжүүлэх байр, наркологийн эмнэлэг, эмэгтэйчүүдийн хориход ял эдлэж байгаа эмэгтэйчүүдийн баггүй хувийг өсвөр насны охид эзлэх болжээ. Үүний шалтгаан нь мөн л архилт байгаа бол хорих ялаар шийтгүүлсэн өсвөр насны охидын баггүй хувийг хар тамхины хэрэгээр тэнд очсон охид бас эзлэж байна. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.